Аз үйлчлэг багтны санхүүжилтэр гүйцэтгэж байгаа улаан матар дархан чиглэлийн авто замын ажил үргэлжилж байна. Гэхдээ нийт 5 багц ажиллаас хамгийн удаашралтай байгаа нь 4-р багц замын ажил юм аа. 2 болоо 4-р багц ажлыг гүйцэтгэж байсан компанид гэрээгээ цуцлаж 2-р багцын ажлыг дотоодын буюу Arch Capital компани хийхээр шалгарсан бол 4-р багц ажлын сонгон шалгаруулалтанд урд хөршийн China Geo Engineering Corporate компани шалгаран ажлыг эхлүүлжээ. Arch Capital компанийн хувьд графикийн дагуу ажиллаа хийж байгаа бол China Geo Engineering компани ажлын гүйцэтгэл 22% хоцрогдолтой байхаг холбогдох албаныхан онцоллоо. China Geo Engineering Corporate компанийн хувьд тендер шалгаж 2021 оны 9-р сараас ажиллаа эхлүүлсэн. Тэдний хийж гүйцэтгэж байгаа 4-р багц нь Сүмбрийн уулзраас Цайдмын хөндөд хүртэлх 45 км автоцом юм. Одоогоор нийт ажлын гүйцэтгэл 15.9% өргөлжиж байгааг албаныхан мэдээллээ. За 3-р өгцөл бол нөгөө Азийн хөгжлийн банк бол үндсэндээ замын хөдөлгөөн нэгтсэн шүү дээ. За тэрийг орхичих. За 4-р өгс China Geo. China Geo компани хоцрогдолтой явж байна. 4-р өгц. 4-р өгц China Geo 25,139 байна. 25,139% хоцрогдолтой. Хоцрогдолтой яг мөнгөнд дүмгээр ингээ хөвгөлөр. За харин China Geo Engineering Corporate компанийн хувьд албаных нь хилж байгаа ажлын гүйцэтгэлийг хүлэн зөвшөөрөхгүй байгаагаа илэрхийлсэн юм а. Өөрөөр хэлбэл бодит ажлын гүйцэтгэл санхүүгийн гүйцэтгэл зөрүүтэй байна гэсэн тайлбарыг өгсөн. Харин төслийг санхүүжүүлэгч тал буюу Азийн хөгжлийн банкны төлөөлөл China Geo Engineering Corporate компанийн зүгээс өгсөн тайлбарыг эрс үгэсгэлээ. Энэ Азийн хөгжлийн банкны 4-р багц дээр байгаа 22% хоцрогдлыг яагаад хийгээд байгаа тухайгаа энэ компани танилцуулах хэрэгтэй. Сайн би энэ 22% хоцрогдлыг бас нэг санхүүжилтаараа тооцсон гэж ойлгож байна л да. Зөв. Яагаад ингэвэл манайхны атлын явчаа дандаа санхүүжилтаараа тооцдог өгөхгүй. Гэтэл саяна хийсэн бас санхүүжилтаар тооцсон гэж ойлгож байгаа. Тэгээд манай атлын гүйцэтгэл 29% яваад байгаа. Яг бодит талбай дээр бол бас 60 хэд хувь болцсон байна. Тэгэхээр энэ атлын тоо хэмжээг бодит хийш дээр шинчлээд гаргуул бид нар арай 20% очилт байхгүй гэж тооцож байгаа. If you see your resources Өмнө нь олон төсөл дээр ажиллаж байсан. Эдгээрээс олж авсан туршлагаасаа харахад санхүүгийн гүйцэтгэл болоод бодит ажлын гүйцэтгэл хоёрын хооронд 2-3% л зөрүү гардаг. Таны хэлж байгаа шиг ийм их зөрүүтэй гарна гэж байдаггүй. Та бүхэн батлагдсан ажлын төлөвлөгөөгөө харах юм бол түүнд тусгагдсан нөөц буюу тоног төхөөрөмж ажиллах хүч чинь талбай дээр хангалтгүй байгаа. 40% нь хүрч байгаа юу үгүй юу гэдгийг та бүхэн эргэн нэг хараарай гэдгийг хэлье. Та бүхний хэлж байгаа шиг ажил хийгдсэн бол инженер бус энгийн хүн харсан ч мэддэггүй зэрэг ажил хийгдсэн байх ёстой. Тэгэхээр санхүүгийн болон бодит гүйцэтгэлийн талаар бидэнтэй маргах ямар ч шаардлага байхгүй гэдгийг итгэлтэй хэлэх байна. Тэгэхээр би бол одоо энэ олон улсын зөвлөх компани зөвлөхийн үгэнд итгэж байна. Яг нь замтериам тэгээд манай энэ ажлын хэсгийнхэн маань жоо хариуцлахгүй шүү. Одоо дөрөвдөр тэгээд энэ China Geo Engineering-ийн та нар бол 60% гээд нэг юм яриад байгаа. Санхүүжилттэй холбоотой ажлын гүйцэтгэл байгаа гэх шиг нь 22% хоцрогдлоор та нар одоо яг байхгүй гэж үзэж байна уу та нар хоцрогдлоо? Хүн хүч техник нэмэн одоо өнөөдөр Баттарцын сайдас хэллээ бид нар сүүлийн 20 дээр одоо хүн хүч нэмэн өөр зохион байгуулалт руу орно. За тэгэхээр энэ дотор бас замжин штабын нэлээ орой орж ирсэн байхгүй энд 15 км-ийн хилчээр хийгээд энэ сүүлийн 10 энэ замжин штаб нь 15 км хийж байгаа энэ хилчээр нь бас нэг яхаа хөвчөө алдаад ууцсан. Тэгээд энэ хэсгийн апэн бас хочрогдол тоочгдсон байхгүй. За тал талын байр суурь санал шүүмжтэй холбогдуулан улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг чиглэл үүрэг даалгавар өгнө. Ажил нь удаашралтай байгаа компаниг ажлаа түргэвчлэх тодорхой зохион байгуулалтын ажил хийж танилцуулахыг сануллаа. Ийм бас томоохон хэмжээний манай урд төршийн одоо энэ том компани учраас хүндэтгэлтэйгээр хандчих шүү. Та нар бас энэ ажлыг бол арай хэтрүүлж байгаа гэдгийг бол аюулсаа мэдээд байгаа тийм биз? Тамаа энэ өгж байгаа мэдээлэл бол нэгдүгээр зөрүүтэй байна. Хоёрдугаарт тэр төр замчин бол хангалттай биш байна. Олон хүний гомдол усыг хуралд ажлын хэсэгт ирж байна. Тэр замаар зорчиж байгаа бүх хүмүүс сайн үг хэлэхгүй байна. Та мэдж байгаа тийм биз? Энэ асуудал дээр анхаарал тавиад төсөвчин хүрэхгүй байгаа бол яах ёстой вэ? Ямар гарц гаргалгаа байгаа юм? Та нар төлөвлөгөө боловсруулж ажиллаж танилцуулаараа дараачийн урал дээр би өөрийн шин дахиад дуудаж шүү. Ямар ахиц гаргасаа танилцуулаараа дараачийн урал дээр.
За бусад багцуудын гүйцэтгэлийн мэдээллийг дурдвал 1-р багц автоцомын засвар шинжилгээ ажил 96, 2-р багцын 35, 3-р багц 98, 5-р багц 99% та үргэлжилж байна. Түүнээс гадна төсөл гүйцэтгэж байгаа компаниудыг автоцом бүрэн ашиглалтад орох хүртэл түр замын арчлалтад онцгой анхаарал хандуулахыг мөн сануулсан юм а.